Guys, тэгээ би сайхан ар хангаад агаар амьсгалъя. Завхан сайхан аялья. Ааруул идья. Айргүйя гэд байжсэн чинь гин комментэн дээр Лабубу задлаач. Cry baby задлаач гэж бичээд ороод ирдгийн. Тэгэхээр заас би та нарын хүсэлтийг биелүүлэе гэд Улаанбаатарыг зөрлөө. Тэгээд би шууд Улаанбаатарт ирээд Лабубугийн эрэлт гарлаа. Тэгээд Лабубу бас Cry baby-ний эрэлт гарлаа. Тэгээд ер нь бас тэр гадаадад тэр Pop Mart-д ингээд Лабубу дуусаад байгаа юм байлээ. Би айшгүй тэгээд дэлгүүртээ оригиналыг нь олсон. Тэгээд ямар ч тач олохын тулд нилээн явсан. Хөлөө өвддөг дэлгүүр амар явсан. Тэгээд дээшээ доошоо баруун амар явсан. Тэгээд ямар ч тач ой олсон. Йоо, оригиналыг нь олсон. Тэгээд тэгээ би амар баяртайгаа ямар төрөл гарч ирэх юм бэ бүр амар гисэн ядаг хүлээд байгаа. Тэгээ одоо бүгдээрээ хэлцгээе. Тэгээ би бас нүг одоо хуурамчийн аваа авч харьцуулъя гэж би бодож ирсэн бохгүй, тэнгүүтээ өөр нь болсон. Яагаад тэгсэн бэ гэхээр та нар ч угаасаа хараад л хуурамч байна уу, шүдэн тийм байна уу, тэг чихэн нийлэг байна уу гэж шууд хараад л мэднэ. Тэгээд ер нь би тэгж одоо бас дахиад хуурамчийг нь аваад өө энэ QR код юм байна уу, энэ 9 шүдгүй юм бай те, ингэ чихэн нийлээгүй юм байна гэхээр арай илүүцсэн юм шиг санагдаад, тэгээд ер нь одоо Pop Mart-ын одоо олон төрлийн юмнууд авсаа. Бүгдөө оригинал. Би танарт би бүр нотлох баримттай шүү. Ой, энэ уснаас болгочээ. Юу bubble тус. За, одоо бүгд эхэлтээ. Энэ одоо том ууланд нэлээд олон юм байгаа заяа. За, би их задлал үзүүлье. За. За, энэ хүдээ нэг бэлэг өгнө. За, мэ Лабубу гэсэн. За, хотлоо. За, энэ Лабубу Have a seat гэдэг юм одоо сууцна. Төслийн авсан. Тэгээ нэг одоо хава макарон тэ тэр арай өөр хайрцагтай төрлөндөө олчдаг юм. Тэгээд энэ авсан. Одоо нотлох баримт нь энэ байна. QR код. Ой. За, have a seat төрлүүд нь, за, төрлүүдээ яасан бэ, та нарт ямар нэг авахыг хүсэж байгаа вэ гэхээр ер нь би энэ унаас энэ бүгдөө л таалагдж байгаа. Гэтэ энэ нь илүү гой санагдчихж байгаа. Тэгээ энэ таарахгүй байхад өө энэ нь илүү, энэ таарвал илүү гоё явах гэж би бодож байна. За, бид нар задлах эхэлцгээе ёо. За, хатуулж байгаа. Сүүлийн үед Лабубуд амар дурлаад энэ харуулж байна. Лабубугоо би өөрөө зурсан бүр. Энэ Лабубудаар Лабубудад цүнх, тэгээд араас нь оо гэж юм. Араас нь би та нар анзаарсан уу? Энэ амар царайлаг зарсан байгаа. Аа. За, задлах эхэлцгээе. Ийс юм. Аа, за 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 бодлоо. Оо, ямар гоё капитан бэ? Йоо, хойд юусэн ингэж гоё юм задлаагүй юм гоё нөө. За, энэ дотроос нь карт гарч ирдэг штэ. Та нар тэрийг хараарай заяа. Би тэрийг харахгүй. За за, энэ дотор юу маань вэ? Тэнгүүдээ карт маань. Карт нэ үү? А бэ, на бэ нэ. Мөн үү? Guys. Мөн үү? Мөн үү? Тэгээд би ингэ доош доош харсан уу? Guys. Би явчихсан бүсэн ороо хийчих. Харахгүй. За. Okay. Оо, ямар гоё царайлаг юм ёо. Тэг YouTube-аас орж ирсэн сэнгэсэн чи ямар гоё юм бэ ёо. Тэгээд оригинал хийх юм гоё гацтэй. За. Ёо. Авахыг хүсчихсэн төрөл нэрсээ. Oh my god. Юу вэ? Нэрээ юм уу? Нэрээ ямар гоё юм бэ? Ямар ямар азтай юм бэ те? Энэ нь яасан гоё юм гэхгүй юу? Энэ хараа, Pop Mart. Йоо, ямар царайлаг юм бэ чи? За, шүдэн толгой. 1 2 3 4 5 6 7 8 9 9 шүдтэй. Ямар царайлаг юм бэ? Энэ хөлн Pop Mart casing, casing. За, картыг харъя л та, карт нь. Оо, ямар гоё царайлаг юм бэ, картыг хараа. Энийн нэр нь Баба. Хүүхдэд хэлдэг Баба гэхгүй. Энэ баба, энэ хараа, нэрийн та нар уншиж байгаа. Хэ хэ си си дата зи зи баба куку. Шинээр байгаа. Юм дээр яа, ямар гоё юм бэ? Энэ картын тэгж байгаа хадгалнаа. Юу, ямар гоё юм. Ямар гоё юм бэ? Ямар азтай юм бэ? Йоо, энийг би гоё түнхнээсээ ойж маяна. Би ямар аим азтай бэ? Амаараас нь төрлөөг авчдаг те. Йоо, аим азтай юм аа. За, баба минь эндээс суугаад бусад найзуудыгаа хүлээгээд байж байгаа. За юу, энэ хараа, нүүр зураг, энэ зурган дээр байдаг шиг. Ой. Йоо, энэ баг энэ би миний бодлоор гол дүр гэж бодож байна. За, чи карт ирчих. За, өөрийнхөө зургийг карт ирчих. За юу. За, дараагийнх нь бол, яа, гоё юм бэ. Үнэн. Wow, cry baby. Энэ сөрөг нь бол нотлох байна энд байна. Ой. За, энд бол ийм төрлүүд энэ зөө, ийм төрлүүд. За, энэ энийг ингэж би бас харсан бохгүй, энэ дөрөв. Ингээ төрлүүдийг харсан чинь ер нь бүх төрөл нь гоё санагдсан. Бүх төрөл нь таарах гоё. Гэтэ энэ төрөл нь ер нь гарч илүү гоё явтай гэж бодож байна. За, за, өнөөдөр эхлэе. Энэ cry baby. За. Йоо, сайн ямар гоё юм бэ. Йоо, эм янзтай дугарнаа. Энэ карттай болов, карттай ах тий. Хоолынх нь цаас нь яг гоё ингэж урагслаг гэсэн шүү. За, одоо cry baby гэж задлаа, би ингэж задлсан. За, яг нүдэл оо шүү дээр, за, карт нь. За. Э, зөв харсан уу? За, за, энийг би доор ингэ бүсэн юм чи. За. Оо, ёо. Ёо, уут нь яасан ба царайлаг юм бэ? Энэ төрлүүд нь шүү дээ. Okay. За, нөгөө нэг үсээс мэдээд гарч ирсэн. Тэг буруу талаас нь надад юм шүү. Зөв үү? Тэг буруу гэж аа, за. Юу вэ? За, а а байж байгаа, за. За, яг одоо. Яг хүсээдсэн төрлөн гарчих байдیں۔ Oh my god. Амар хүчтэй. Дандараа. Ваа, ямар хүү, ямар царайлаг юм бэ? Хүш, ямар царайлаг юм бэ? Би карт юм да. Оо. Энэ төрлөн гарсан. Энэ нэр нь юу юм? She's alive. She's alive. Энэ хараа, энэ бангуу та арт талтай юм юм биш. Гоё юм. Өстө хөөх юм бэ? Яг харцуулах уу? Оо, энэ одоо карт руугаа яг харж шít. Үгүй, энэ атлах юм байна. Яг л атлах. Энэ чинь юу гэн яад шаарддаг юм бэ? М? М? Ой. Тэтлэн зэрэг гарах хэрэгтэй зөө. Над ямар цай. Тахад энэ ийм зулмсан ам гоё. Гялцсан юм шүү гэхгүй. Ой, чихэр нүдтэй маа, тэнгууд энэ хараа, Cry Baby Pop Mart. Я, аа, энэ хараа, цаас нэг суулрагддаг юм шүү, энэ хараа. Агуу мó, энэ стикер шүү дээ. Биш, биш. Гойцсон аа. За, за, энэ хайрцаг ингээд. За, чи ингээд шинэ найз боллоо шүү дээ. Тэгээ чамайг нэг ихтүүлчих үзээ. Тэгээд картыг чи хавжаад нэг тавьчих. А, дахиад нэг энэний араас нэг юм байгаа. Гэтэ би ер нь тэр нь юу гэхээр энэ одоо Labubu, Cry Baby-гийн бүр өмнө ингээд Нүхтэн Баатартай юм дурлаж исэн баггүй. Тэр нь ингээд тэр Хүүхэлдэйн Баатар нь одоо blind box болсон байна лээ. Тэгэхээр одоо би тэрийг авсан. Гэтэ би тэрийг бичлэгийн ямар ч хэсэгт задлаж магадгүй. Гэтэ танад бичлэг дуслаа үзээрэй. Сүлбэн гарч магадгүй. Эсвэл дундуур нь ч гарч. За, явтаж тань сэт юм байгаа. Дандараа. Бас жижигийг авсан юм, жижиг юм. Pop Mart. Эндээс QR кодтой. Бас уншуулсан, уншуулж үзсэн. Чи шууд Pop Mart юмнууд, Pop Mart юм гарч ирж ирсэн шүү. Энэ мууртай юм шүү. Мууртай шар өстэй хон. За, энэ төрлүүд нэ. Оо. За, энэ төрлүүд байна. Энэ төрлүүд байна. За, тэгээ энэ дундаас би энийг авахыг хүсэж байна, хараа. Энийг эсвэл энийг эсвэл энийг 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 энэ авахыг хүсэж байна. А, за, задлж үзье. Задлж үзье. Үзэхээ ямар төрөлд орж ирэх нүү? Энэ карт болов? Йоо, амар хүч шаардах юм байна. Аа. Гоё мат ихтэй би ингэж тэ өөрөө яа тийм. За, энэ удаад мэдээж маялахгүй зур шатлах юу? Энэ юм байна. Вау, о, карт байна. Уу, ямар хөөрхөн юм бэ? Энэ төлөөсөн үү? Энэ нэр нууцсан биш байгаа даа. Гэхгүй юу? Доллар болсон юм аа хаашаа. Би одоо тэ холиор болсон юм уу хаашаа юм би. Энэ юус харагдахгүй байх юм? Аа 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 э? Андаас мэсгүй итгэхгүй юм доллар. Энэ дотор нэг юм байна. Уу, муур нэ, энэ хараа. Вау. Хараа. Вау. Хар одоо энэ шар муур мөртлөө ингээд харж битээсэн байгаа. За, энэ үү оо овоо хөрө том юм тий. Маягтай, маягтай. Ай. Сүү. Вау! Вау! Нюпин. Вау! Вау! Энэ нэг гоё нэг тийм нэг зөөл маягтай ус. Үсээгээ бич мөртлөө нэг зөөлөн ч юм уу. Гоё мэтэл. Энэ 50 мянга байхгүй юу? Аа. За, энэ дээр ингээд хатчихсан юм уу хааш? Ингэсэн юм шүү. Миний бодлоо. Аль энэ хайрцаг хайгаа? А, энэ юм бэ шүү, guys. Би амар сохруулчих. Мм. Нэмэй шүү. Энэ доор 50 ингэ нэг 50 юм байхгүй. Ингээд л ингэ байж юм уу? Аа? Ингэж явах юм. Тэр хөөрхөн те. Одоо бандагнаас нь тасаад. Хөөх юм аа, хөөх юм. Одоо ингэ доктор сайц болохоор ингэ 50 руу юм шиг байна. Доороо 50 руу, харин нэг хөлдөө ингэ зогсон могсон бол доороо юм 50-тэй юм байна шүү. Та-да! Мэр энэ ямар барилдах юм? Sneak Bite гэдэг нэртэй юм. Доор нэ. За, та энийг үттэй ширэн дээр хөрөн тавил гоё л юм. Өстө хөрхөм таалагдлаа. Та нар бас энэ найзуудтай чи бас ой энэ найзуудтайгаа, хоёр найзуудтайгаа зогсож заяа. Гоё юм. Гэмээрэлцээ бич заяа. За, дараагийнх нь Finding Moko Coco. За, бас Pop Mart QR кодтой. За, энэ тэгээ төрлүүд нэ. За, ийм төрөл. За, энэ тундаас би бол энийг авахыг хүсэж байна. Тэгэхээр энэ хажуудлын төрлийн авахыг хүсэж байна. Тэгэхээр доотлын лабубуг нь авахыг хүсэж байна. Энэ лабубу хөөх магад. За, тэгээ одоо бүгд үзцгээе. Энэ удаад бас нүдэн энж маялахгүй. Хойшлуулч. Ай оо гэхгүй. Зэн дээр бас карт байна. За, би бол энэ артланд бол нүүр зургатайгаа атлах юм байна шүү, артлан. Аа, энэ хөөрх юм шүү. Түлхүү мүлхүү барьсан шүү. За, энэ бол Pop Mart makes something fun гэж юм бичсэн байна. Оо, энэ нэлээд том юм шиг шүү дээ. Аа, оо, ямар хөөрх юм. Оо, вау. Вау. Ингэж явах шүү. Үу. Ямар хөөрх юм. Тэнгүүд энэ юм. Ва, чи түлхүүр ярьсан байна, тийм ээ? Тийм ээ, те? Чи түлхүүр ярьсан байна, те? Тэгэхээр чи надад нэг аз бол олзуулах хаалганы түлхүүрийг барьсан байх та. Надад чи авч аваад би тэр хаалгыг онгойлгоно доо гэхгүй. Йоо, юм хөөх юм бэ? Оо, энэ хараа, энэ артлан нэг юуны түлхүүрний цааш татлан ч. Оо, ямар хөөх юм бэ? Йоо, ямар хөөх юм бэ? Тэг юутай амар атлахаа энэ хараа. Харттай амар үнэхээр адилхан. За, энийг бас энэ дээр ингэ тавиад Labubu-гийн хажуу чамайг тавилаа шүү. Хажууд ч ингэ. За юу. Тэр өнгөлөг юм, тийм ээ? Аа. За, энэ хайрцаг нэ, тийм. Хайрцаг ард тавьж үзэж байна. Хайрцаг ард ард чинь тавьчих. За, дараагийнх. За, дараагийнх нь бол хүү, энэ бол Pop Mart-ын зүйл, тэгээд QR код байна заяа. Тэ, энэ ихтэй надад жоохон өмслөх санагдаад байна. Амар шигтэй санагдаад байна. Wish shape, wish shape eye. За, та нар юм бэ, нэг жоохон аим шиг нэг төсөөлөд байгаа юм. Warning, warning. Not for children under 3 years. За, задлж үзье. Яг дүрээ сонгож, тэ. За, энэ ийм дүр байна. Таны хайрцаг арай нэг бусдаас өөр төрлүүдээс, ер нь дүрүүдээс энэ нь амар хөөрсөн гэж. Энэ нь. За, одоо бүгд рүү онгойлгож үзцгээе. Аимшигтай киноны хүүхэд баатар шилдээд. Юу? Хайрцаг нэг юм цаас маягт юм уу? Бусдаа шал өөр, шал өөр санагдаж байна. Байна. Oh my god. Ямар shit. Им. Өөр юм аа байна. Оо, ямар гоё лаг карттай юм бэ? Маталын энэ дотор байгаа нууцлаг үг юу юу хайх вэ? Олцгоё, онгойлгоцгоё. Үу. Юм юм. Oh my god. Oh my god. What is that? What is that? Хараа, доотлоо. Хуудасны тавиур. Энэ төр байсан юм уу? А, байсан байна. Costume гэдэг нэртэй юм. Costume. Тавьж үзэл. Оо. Вау. Артлан юм. Энэ бол нүүрний маса тавьсан юм шиг, тий. Энэ надад нэг тийм амар одоо онцгой санагдлаа. Энэ бүр ингээд шошигтой юм, хүрэн өрөм өмссөн, тий. Тэнгүүтээ хөл байхгүй. Юм. Уцны тавиурны хэсэг дээр. Энэ хөдөлж шт. Оо, тэр артал нь шар. Энэ маск, нүүрний маск зүүрсэн юм шиг, тий. Амар сонио. Энэ хүүхдийн киноны баатар юм болов? Царай гоё, ингэ нэг тийм гоё санагдах байх юм. Чанартай гэх юм уу? Амар адилхан байна, тий, яг адилхан. Энийг ер нь хөвгүүдэд бэлгэвэл энэ төрсөн өдөр мөдөрт нь, тий, бэлгэвэл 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 би хүүхэд наа бэлгэвэл бэлгэвэл бэлэглээвэл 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 ер нь гоё санагдлаа. Нууцлаг хүмүүс ийшээ зогсож бай гэхгүй. Өө, за, тэгээ, за, би ер нь та нарт юуны хийсэн нууц одоо дулаасан хүлтэй бат юм а задлж үзүүлье. Дандара дан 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 дарара. It is all Stitch. Stitch, та нар яа, Stitch хүүхдтэй кино дуртай юу? Би бол үүн амар дуртай байсан. Stitch Leo гэх хүүхдтэй кино кинонд гарсан юм билээ шүү. Та нар үзсэн үү? Амин өдөр нээцгээе. Ямар зүйл гарч ирэх юм болоо. А, нэг төрлөө хэлнэ шүү дээ нэрээ. Төрлөө март. За, би энэ дундаас энэ нэг хөөрсөн, энэ пицца барьсан. Тэгэхээр энэ тараас гэж бодож байна. Энэ тараас гэж бодож байна. Энэ бас хөөрхөн санагдсан. Энэ тараас гэж бодож байна. Би энэ тараас гэж бодож байна. За, түлдэ цацгаая. Ямар амар шивэн задлт юм, дуртай хүүхэлтэй, дуртай хүүхэлтэй нэг. За. Мм, нэлийн том юм байна шүү. Ханаас бай. За, ямар төлөв гарч ирсэн бэ? Аа! Оо, ямар хөөрхөн. Вана. Яа, миний хүсчихсэн төлөв гарч ирлээ сая. Вау. Йоо, ямар хөөрхөн юм бэ? Энэ оо, энэ зөөлөн юм бэ? Ийм зөөлөн тоглоом гэх юм уу? Ийм моосор. Тэгээд дотроо картнууд оо. Энэ нэг гар нь эндээ хүрцэн байх, энэ уух юм даа хүрцэн байх. Минийх яга хүрээгүй юм бэ? Энэ хүрцэн байх хэрэгтэй хэ. Чихэн юм хатуу юм шиг. Дотоо юм юмтай юм шиг. Тэгэд энэ нь "Eat something before sleep". Eat something before sleep. Унтахынхаа өмнө юм ид гэж. Milk tea desire. Гинүү? Вау. Хөөрхөн юм байна. Тийм унтлахны хувцас. Буцны малгай малгай. Малгай зулгаатай. Сүүлийн санаа. Энэ хөлн иргэдэм байна. Лабубу шиг. Ваа. Өнөөдрийн бичлэг үнэхээр гоё байлаа, зугаатай байлаа. Тэгээ өнөөдөр ч үнэхээр happy өдөр байлаа. Учир нь гэвэл миний одоо энэ чинь Stitch, Labubu, Crybaby нэр миний гарч ирсэн гэсэн дөрүүд нь гарч ирсэн, би үнэхээр happy байгаа. Тэгээд бас задлахад, эдрийг задлахад үнэхээр зугаатай байлаа. Тэгээд за, гээл энэ Улаанбаатарт ирсэн дээ. Одоо Улаанбаатарт бичлэг хийж байгаа. Тэгээд буцаад аялын vlog руугаа орно. Та нар миний бичлэгийг алгасгүй үзэхийг хүсвэл like, subscribe дараарай. Тэгээ нэрээ календар маань зарагдсаар байгаа шүү. Хугацаанд туслаа сандрах юм байхгүй. Одоо 7 8 сард одоо даалгавруудаа, календараа захиалаад даалгаврууд хийж болно шүү. Тэгэхээр дараас нь бичлэгүүдээ явуулаарай. Өнөөдөр өдөр хөдөө ирсэн байна.